Дахин анхдагч уу, өндөг анхдагч уу? Энэ бол гайхалтай асуулт. Яг уу анх сонсоход нэг хэрэггүй юм шиг санагдах ч гэсэн философи талаасаа их сонирхолтой. Нэг төрлийн парадокс шиг. Хэрв матери бүхэн өөрөөс нь өмнөх материаас үүссэн бол хамгийн анхны матери хаанаас гарч ирсэн бэ гэдэг шиг. Эсвэл бүх амьтад өөр нэг амьтдаас үүсээд өнөөдрийг хүрсэн бол анхны амьтан юунаас үүссэн бэ? ертөнцийн дээрх бүх зүйл ертөнц дотор байдаг бол ертөнц өөрөө юуны дотор байдаг вэ? Гэх мэт иймэрхүү асуултуудыг анхдагч шалтгааны асуудал гэдэг. Хүн төрөлхтний хариулт хайж буй хамгийн хүнд асуултууд ч гэсэн энэ дотор байгаа. Гэхдээ заримийнх нь хариулт маш тодорхой. Жишээ нь дахин анхдагч уу эсвэл өндөг анхдагч уу гэдэг асуулт бол парадокс биш. Хувьслийн түүхийн талаар жаахан ойлголттой болчвол хариулт нь маш энгийн. Хамтдаа харцгаая. Эхлээд дахиа гэж юу вэ? Дахиа буюу Gallus Gallus Domesticus хэмээх уг амьтныг хүмүүс бид ойролцоогоор 8000 жилийн өмнө зориудын буюу хиймэл шалгарлаар гэршүүлсэн байдаг. Дахиа нь шувууны ангид хамаарах бөгөөд харин шувууны ангийн хамгийн эртний үе нь 230 сая жилийн өмнөх хүртэл буюу үлэг гүрвлийн эрнээс ихтэй. Шувууд бол үлэг гүрвлээс шууд салаалан хувьсан амьтад юм. 66 сая жилийн өмнөх их мөхлөөс амьд үлдсэн үлэг гүрвлийн цор ганц удам нь шувууд. Гэхдээ үнийг жич ярья. Бидний асуудал бол өндөг. Тэгэхээр үлэг гүрвлүүд ч гэсэн өндөгөлдөг байсан. Зөвхөн шувууд биш. Амьтны аймгийн анхны өндөглөгч амьтад нь 340 сая жилийн өмнөх мөлхөгчд буюу хевлэр явагчд байсан. Тэгэхээр өндөг гэдэг зүйл бол тахианаас, бур шувуунаас ч эртний түүхтэй гэсэн үг. Тэгвэл бид нар яагаад өндөглөдөг юм бэ гэдэг асуултанд төрж магадгүй үнийг хувьслын мод дээрээс харцгаая. Хөвчтөн дотор сэр нуруутан. Сэр нуруутан нь загаснууд болон эрүү амтан гэд хоёр сална. Бид нар эрүү амтан дотор хамаарах бөгөөд тетрапод буюу дөрвөн хөлтөндөө багтах юм. Дөрвөн хөлтнөн дотроо мөлхөгч хэлбэртэн, мэлхий хэлбэртэн хэмээн хоёр хуваагдана. Бид мөлхөгч хэлбэртэн дотроос салах бөгөөд тэр нь синапсид болон соропсид хэмээн хоёр хуваагдчих байгаа. Синапсид нь хөвгтөн рүү сална. А харин соропсид нь гүрвлүүд, үлэг гүрвлүүд цаашлбал шувууд руу салаалдаг. Үнийг бас өндгөлдөг, өндгөлдгүүгээрээ салаалж байна гэж ойлгож болно. Учир нь соропсид ангид багтах амьтдын дийлэнх нь өндгөлдөг бол синапсид буюу хөвгтөн рүү салсан амьтдын ихэнх нь төрдөг. Энд нэг зүйлийг мартаж болохгүй, учир нь өндгөлдөг хөвгтөн бас байдаг. Гэхдээ цөөн тоогоор. Өндгөлөх нь ашигтай шалгарал болж хөвсхүү, төрөх нь ашигтай юу гэдгийг мэдэж тэр амьтад өөрсдөө шийдээгүй. Өмнө нь бидний ярьсанчлан тухайн амьтны онцлог болон хүрээлэн буй орчны нөлөө нь хэрхэн харилцан үйлчилж ямар хувьслыг явуулснаас хамааран эдгээр амьтдын зарим нь өндгөлдөг, зарим нь төрдөг онцлогтой болон хувьсжээ. Тэгэхээр хариулт ойлгомжтой. Өндөг анхдагч байх нь. Тэгвэл ийм асуулт бас төрж магадгүй. Анхны тахиа, тахианы өндөгнөөс гарсан уу эсвэл өөр өндөгнөөс гарсан уу гэдэг. Гэхдээ энэ асуулт өөрөө хувьслын биологийн хувьд жаахан утгагүй асуулт. Яг гэвэл тухайн төрөл зүйлийн анхдагч амьтан гэсэн ойлголт байхгүй. Амьтны зүйлгээчийг маш олон, магадгүй хэдэн сая онцлог шинж чанарыг нь тооцсон үзэж тодорхойлдог бөгөөд эдгээр онцлогууд нь үе өнгөрөх тусам үргэлж өөрчлөгдөж идэг. Онцлог бүр нь удамших бүртээ тодорхой хэмжээгээр өөрчлөгдөж идэг. Тийм болохоор тухайн амьтны төрөл зүйл үе бүртээ үргэлж хөвсөлт өртөж байгаа. Тэрнээс биш нэг өвөг зүйл, нэг зээ зүйлийг генет төрүүлнэ гэсэн ойлголт байхгүй. Хамгийн түгээмэл өрөөсгөл ойлголт бол энэ. Зүгээр хүмүүс бид нар амьтдын хувьслын түүхийг судалж байхдаа илэрхий зарим онцлогуудаар нь ялгаад хиймлэр ангилал заагий бий болгодог. Тэрнээс биш анхны хүн, анхны мод, анхны тахиа гэсэн ойлголт байхгүй гэсэн үг. Зүйлс хоорондын хувьсэл тасалдмал байдлаар генет тийм шилжсэн байдлаар явагддаг. Энэ бол тасралтгүй үргэлжилдэг процесс. Гэхдээ хэрв үнэхээр сонирхож байгаа бол яг тахиаг тахиа гэж тодорхойлох тэр магадгүй хэдэн сая онцлогуудаас яг тахианы өндгийг бусад өндгүүдээс ялахад туслах нэг шин чанар байдаг. Овоклейдийн 17 хэмээх нэг уураг. Өндөг бүрэлдэж эхлэх үед кальцийн карбонатыг кальцийн кристалл болгон хувиргаад тахианы өндгний хальсыг нь бий болгодог. Энэ бол зөвхөн тахианы өндгөнд ихэр байдаг уураг. Тэгэхээр энэ уураг хаанаас үүснээс хамааран магадгүй бид асуултынхаа хариултыг олж болно. Энэ уураг нэг мутацийн нөлөөгөөр үүссэн байх өндөр боломжтой.
Тэгэд энэ онцлогийн генетик мэдээлэл нь дараа дараагийн удамд нь үргэлжлэн хадгалагдсны үр дүнд өнөөдрийн тахианодод энэ онцлог нь ялгарх шин чанар болтлоо хувьсан байж болно. Тэгэхээр энэ ураг эхлээд нэг тахианд үүссэн, дараа нь тэр тахианаас гарсан өндөгнүүд буюу дараагийн үеийн тахианодод удамжсан гэсэн үг. Тэгээ энэ талаас нь харвал парадокс асуулт маань эсэргээрээ хариулагдах боломжтой. Эхлээд тахиа байсан, дараа нь тэр тахианаас тахианы өндөг гэж тодорхойлох өндөг бий болсон. Өөрөөр хэлбэл тахиа анхдагч. Харж байгаачлан бидний хайх хариулт асуултаа хэрхэн тодорхойлохоос шууд хамаарах юм. Дахиа гэж яг юу хэлээд байна? Өндөг гэж яг юуг тодорхойлоод байна гэдгийг эхлээд ойлгох хэрэгтэй гэсэн үг. Хамгийн чухал нь маадгүй парадокс мэт хариулах боломжгүй мэт асуултууд энэ мэтчлэн харах өнцгөөс хамааран хариулагдах боломжтой гэдгийг та бид харж байна. Ихэнх дурдсан бусад асуултууд ч гэсэн парадокс мэт харагдаж байгаа ч гэсэн хариулагдах боломжтой ч юм билүү. Хин мэдлээ. За, бид дахиад руугаа эргээд орцгоё. Дахиад үнэхээр T-Rex-ийн ойрын хамаатан уу? Гэхдээ анхаараарай. Имэрхүү зургийг дөнгөж хараад өнгөс дүгнэлт хийдэг хүмүүс цөөнгөө. Гэхдээ ховсол энэ зураг дээрх шиг явагддггүй. Бидний үзэж тассан, харж тассан үлэг гөрвлүүд үнэхээр аврах том гөрвөл юм шиг бидний төсөөлөлд хадгалагдсан. Ихэнх хүмүүс динозавруудын буюу үлэг гөрвлүүдийн хамгийн ойрын төрлийг нь гөрвөл гэж боддог. Юри галын цэцэрлэг гэх мэт кинонд дээр бүр мэлхийн ген хамгийн төстэй нь гэж яригддаг. Гэхдээ тийм биш. Сүүлийн үеийн судалгаа асуудлыг арай өөр талаас нь гэрэлтүүлээд байгаа. Одоо байгаа амьтад дундаас үлэг гөрвөлтэй хамгийн ойрын хамаатан бол шувууд. Жич яри гэснийг одоо дэлгэрэнгүй ярицгаая. Current Biology хэмээх сэтгүүлд нийтлэгдсэн энэ судалгаан дээр маш тодорхой харагдаж байна. Хамгийн эхлээд мэлхийнүүдийн харьяалагдах хоёр нутагтнууд салж байгаа. Дараа нь хүүхтнүүд, араас нь гөрвлүүд. Тэгээ матарнууд салаад 240 сая жилийн өмнөөс динозавриа буюу үлэг гөрвлүүд хөвсжээ. Гэхдээ нэрэнд нь битгий хуртаарай. Энд анхаарах ёстой нэг зүйл бол үлэг гөрвлүүд хаан байгааг таних хардаа. Харин орчин үеийн шувуунууд буюу Neornithes хэмээх дэнг бүр энд байна. Гэхдээ үлэг гөрвлөөс шувуу хүртэл тасралтгүй үргэлжилсэн холбоос бий. Тэрнээс хоёр нутагтан хөхтөн гөрвлүүд болон матрууд үлэг гөрвлөлтэй холбоогүй гэсэн үг. Учир нь салаасан цаг хугацаанд үлэг гөрвлийг хувьсгаас өмнө байгаа юм. Харин шувуунууд бол шууд үлэг гөрвлөөс хувьссан. Тэр ч бүхэл одоо хүртэл үлэг гөрвлийн угсааны ангилалд багтдаг төрөл зүйл юм. Өөрөөр хэлбэл бидний иргэн тойронд байгаа бүх шувуунууд яг үнэндээ үлэг гөрвлүүд гэсэн үг. Тэгэхээр 66 сая жилийн өмнө дэлхийг мөргөсөн солирт яг үүндээ бүх үлэг гөрвлүүд устаагүй байхад. Шувууд хүртлэх хөвслийн замд орших төрлүүдээс бусд нь устж үгүй болсон бөгөөд тэр нь энэ график дээр улаан шугамар дүрслэгдсэн байна. Харин шувууд энэ улаан шугамыг давсан харагдаж байна. Тэгвэл дахианууд үнэхээр T-Rex-ийн хамгийн ойрын хамаатан нь мөн үү? Хамтдаа Neornithes дэнг үлэг гөрвлүүдээс хойш хэрхэн салаасныг харцгаая. Энд харагдаж буй хувьслийн мод бол Science сэтгүүлд хэвлэгдсэн шувууны хувьслийн талаарх өнөөдрийг хүртэл хийгдсэн хамгийн өргөн хүрээний генетик судалгааны үр дүн. Энэ судалгаанд маш олон төрлийн шувуудын геномыг харьцуулж хувьслийн түүхийг нь гэрэлтүүлжээ. Харж байгаачлан хамгийн түрүүнд нийтлэг өвгөөсөөс алсан эхний бүлэгт Бээжин нугас, цацагт хяруул, тахиа, цагаан хүзүүт динамо болон тэмээн хяруул байна. Энэ бүлэг дотроос магадгүй хамгийн хөөрдөн бас үнэхээр T-Rex-тэй төстэй юм шиг харагддаг нь дахиад хэдиж яг үнэндээ ганцхан тахиа T-Rex-ийн удам биш байгаа нь харагдаж байна. Харж байгаачлан тахианаас илүү тэмээн хяруул T-Rex-тэй арай илүү ойрын хамаатан. Гэхдээ тахианууд бол хайр юм. Та генет дэлхий дээрх бүх тахианууд алга боллоо гэж сөүлдөө. Тахиа бол бидний өдөр тутмын амьдралд шууд нөлөөлөх үс хэмжээний үн цэнтэй амьтад. Дэлхий дээр яг одоогоор 34 тэрбум тооны тахиа бий. Тэгэд энэ тоо өдөр ирэх тусам өссөөр байгаа. Хамгийн сонирхолтой нь энэ тооноос бараг 2 дахин их тахианууд жил болгон үйлдвэрлэгддэг. Гэхдээ эдгээрийн дийлэнхийг нь бид нар идчихдэг учраас 300 сая орчим тооны популяц л урт хугацаанд тахиа хэмээх төрлийн хувьслыг авч явадаг. Тахианы аж ахуй бол маш том зах зээл. Тахианы мах, өндөг зэрэг нь бидний амьдралын өдөр тутмын зайлшгүй нэг хэсэг болоод байгаа. Ялангуяа сүүлийн 50 жилийн дотор бид нар тахианы хувьслыг маш эрчимтэй удирдаад байгаа. Тэгэхээр тахианы ертөнцийн рүү орохоос өмнө танд тахианы талаар сонирхолтой хэдэн баримтыг хуваалцъя. Тахиа ялгцсан ийддэг гэж бид боддог. Гэхдээ тэд ялгцсан доторх бүрэн боловсрагдоогүй тийжээлээ гэддэг. Тахианы гидсэн зарим төрлийн хоолыг бүрэн боловсруулж чаддаггүй. Яг л нохо шиг. Үүнээс гадна тахианууд бол биднэр шиг омнивор буюу юм юм иддэг. Өвсөөрч оллон, махаарч оллон. Мөн тахианууд бидний боддог шиг тиймч тэнийг амтд бас биш. 100 орчим хүний царайг ялган тань чаддаг. Унтаж байхдаа зүудэлдэг. Би бинтэйгээ маш нарийн харилцаа тогтоодог.
Тэр ч бүхэл илүү сайн тижэл хаанаас олж болох вэ? Жижиг амьтдыг хэрхэн агнах вэ гэх мэт зан төлөвийг бие биендээ заадаг. Хачирхалтай нь Теханод дунд каннибализм буюу ижил төрлөө идэх үзэгдэл бас бий. Жишээ нь сүрэг дотор нь шархатсан эсвэл үхсэн тахиа байвал яг л үлэг гүрвлүүд шиг зэрлэгшиж шархатсан нэг нэгийг алаад амтрахаа идчихдэг. Гэхдээ энэ үзэгдэл сүргийн тоо хит олон үед эсвэл хоол хүнс хомс үед илэрдэг бөгөөд өөр нэгний өндгийг эсвэл дэгдээхийг нь агнах тохиолдол бий. Бүр өөрийнхөө өндгийг ч идэх тохиолдол бий. Тэгэхээр эднэр ер нь бол бяцхан үлэг гүрвлүүд гэж хэлж болохоор амтд байгаа биз. За, бүх шувууд үлэг гүрвлүүдээс гаралтай шиг дахиад ч бас үлэг гүрвлийн удам. Окей. Тэгвэл гэрийн тэжээвэр тахианууд хаанаас гаралтай вэ? Оролцоогоор 8000 жилийн өмнө зүүн өмнөд Азийн бүс нутагт буюу Хятадын Ой модонд аж төрөх зэрлэг тахиаг анх хүмүүс гэршүүлжээ. Иймхүү зэрлэг тахиаг гэршүүлэх явцдаа бид ямар тахиаг илүү их үржүүлэхийг хүсч байгаагаа шийдсэн бөгөөд энэ нь хиймэл шалгарал болсон юм. Яг л хүнсний ногооны хувьслыг хэрхэн удирдах шиг гэрийн тэжээвэр амьтдын хувьслыгч бас бид удирцаар иржээ. Жишээ нь тарвсыг илүү том болгохын тулд бид том ургасан тарвсын үрийг нь шилж сонгоод эрэх жилэн тарьдаг шиг, илүү хурдан адууг бий болгохын тулд хурдан утмын морьтыг хооронд нь хээлтүүлдэг шиг, дахиагч бас илүү дуулууртай, илүү хурдан өнгөлдөг, илүү мах ихтэй болж хувьсахт нь бид нар гаднаас нь нөлөөлсөн байдаг. Зарим нохоонуудыг хооронд нь хээлтүүлж шинэ үйлдэл гаргаж авдаг шиг тахианууд ихч бас тэгсэн байдаг. Тэгээд дараа нь эдгээр тахианууд арилжааны зориулалтаар эхлээд Тайван, Малайз, Мадагаскар, тэндээсээ энэтхэг, тэгээд Ромын эзэнт гүрэнд хүрээд эцэст нь дэлхийн өнцөг болон бүрт дарахжээ. Өнөөдөр зөвхөн бидний хиймлэр бий болгосон хэдэн зуун төрлийн тахиа бий. 2014 онд Poultry Science сэтгүүл гарсан энэ судалгааны дагуу 1957, 1978 болон 2005 онуудад ямар ч гадны нэмэлт бүтээгт хөнгүүгээр зөвхөн байгалийн гаралтай тэжээлэр хоолсон тахианууд төрөх үедээ 28 хоногтой байхдаа мөн 56 хоногтой байхдаа ямархуу харагдаж байгааг нь харьцуулжээ. Нэг төрлийн тахиа жилд дунджаар 3% өсөлт үзүүлэхдээ 48 жилийн дотор ямар түвшинд ирснийг таа нэг хардаа. 1 кг хүрхгүй байсан амьтан 4 кг давдаг болжээ. Энэ өсөлтөд хүргэсэн шалтгаан ямар ч нэмэлт гормон, антибиотиктэй холбоогүй. Цэвэр хиймэл шалгарлын үр дүнд бий болсон хувьсэл. Мөн эдгээр амьтад зүгээр том биетэй болоод зогсоогүй. Энэ том биендээ маш богино хугацаанд маш хялбар хүрдэг болсон. Тэгч бүхэл энэ 50 жилийн дотор нэг тахианы хэрэглэх тийчлийн хэмжээ 2 дахин багассан байна. Энэ нь мэдээж хүн судлал хөдөө аж ахуйн салбарын хөгжилтэй шууд холбоотой. Өнөөдөр бид нэр тахиаг ямар хүнсээр тийжээвэл илүү үр дүнтэй болохыг маш сайн мэдж байгаа. Үүнээс гадна зөвхөн жингэн нэмэх биш. Тухайн тахианы бараа мах нь хэр их байх, өөх нь хэр бага байхыг хүртэл бид шийдэж чаддаг болжээ. Зөвхөн хувьслыг хиймлэр үдирдаад л бид илүү чанартай тахианы махыг илүү хямдаар, илүү хурдан үйлдвэрлэх боломжтой болоод байна. Энэ үр дүн танд таалагдах уу эсвэл таалагдахгүй юу? Этик үү, этик биш үү? Тусдаа асуудал. Хамгийн чухал нь хувьсэл ажиллаж байна. Үний хідэн сая жилийн өмнө таамаглах биш. Нэг хүний амьдрах мөчлөгт багтах хэмжээний богино хугацаанд ажиллах боломжтой байна. Бид дахиад ийм аврах болгохын тулд түрүүн хэлсэн ямар ч гормон тариагүй. Зүгээр л генетик нь өөрөө ийм нөхцлөөр хувьсах боломжтой байдлаар сонгогдсон, шалгарсан. Зөвхөн тахиан дээрч биш, өөр ямар ч амьтан дээр үүнийг хэрэгжүүлэх боломжтой. За, тэгвэл нөгөө гормон, антибиотик, GMO буюу генийн өөрчлөлттэй организм ямар ч оролцоо, ямар ч нөлөөгүй юу? Байгаа, гэхдээ бодсон шиг биш. Хамгийн эхлээд гормонгүй мах гэдэг ойлголт ерөөсөө утгагүй гэдгийг ухаарах хэрэгтэй. Гормон буюу даавар гэж зүйл бол олон эст амьтдад байдаг дохио дамжуулагч молекул юм. Эдгээр дохио дамжуулагч молекул нь хол зайд орших эсүүд хооронд мэдээлэл солилцох, нэг хэсэг нөгөө хэсэгт нөлөөлөхт нь туслах зорилготой. Тэгэд эдгээр молекулууд байгалийн чамаараа угаасаа бүх амьтанд байдаг, үйлдвэрлэгддэг. Махан ч гэсэн байгаа. Хэрэв огт байхгүй бол угаасаа амьдрч чадахгүй байдалд хүрэх байсан. Тэгэхээр таны идэж буй мах болгонд тодорхой хэмжээний гормон байгаа гэсэн үг. Тийм болохоор гормонгүй мах гэдэг бол утгагүй ойлголт юм. Яг энд яригдж буй асуудал бол илүү хурдан том болог гэд нэмэлтээр тарьж буй гормонууд л та. Гэхдээ энэ гормоны асуудал том биетэй амьтад болон торон төсөгдөг амьтад хооронд асар ялгаатай. Жишээ нь үхрнүүдэд эстроген, прогестерон, тестостерон гэх мэт стероид гормонуудыг эсвэл соматотропин гэх мэт стероид биш гормонуудыг нэмэлтээр тариад илүү бага зардлаар илүү богино хугацаанд хурдан томруулах арга хэмжээг авдаг. Тунган тохируулан хэрэглэхийг хуулийн хүрээнд ч хүлээн зөвшөөрдөг. Асуудал байхгүй. Үйлдвэрлэлийг хурдсагдаг атлаа хэрэглэгчдийн эрүүл мэндэд сөрөг нөлөө бараг байхгүй гэж болохоор баг. Тийм учраас хэрэглэн рационал.
Гэхдээ энэ аргыг шүүмжлэх судалгаанууд бас байгаа. Гэхдээ өнөөдрийн сэдв бол үхрийн мах биш. Харин дахианыудын хувьд гормон тарина гэдэг бол ямар ч хэрэгцээгүй асуудал. Үхрийн фермд харьцангуй цөөн тооны үхэр байдаг бол дахианы фермд хэдэн мянгаараа дахиа бий. Тэгээд тэд нар маш богино хугацаанд өсч томордог. Тэгэхээр дахиа болгоно гормон тарина гэдэг бол ямар ч ашиггүй зардал юм. Угаасаа тарьж амжихгүй. Дундаж нэгэн фермд ойролцоогоор 30 мянган дахиа байдаг бөгөөд эдгээр хэдхэн 7 хоногийн дотор нэтлэгдэхэд бэлэн болдог. Үхэр шиг хэдэн жилээр нь хүлээх шаардлагагүй. Дээрээс нь дахианд гормон тарих нь угаасаа хуулиар хориотой. Тийм болохоор шувууны аж ахуй хүнд гормоны тухай маргалдах нь утгагүй. Харин антибиотикийн хэрэглээ шувууны аж ахуй хүнд ч бий, мал аж ахуй хүнд ч бий. Тэгэд энэ бол анхаарах ёстой чухал асуудал. Мэдээж өвчлөсөн мал эсвэл шувуунд эмчилгээний зориултаар малын эмчийн зааврын дагуу тохирсон тунгаар антибиотик хэрэглэхэд асуудалгүй. Угаасаа хийгдэх ёстой нь. Харин зарим хинэггүй нөхдүүд эмчилгээний зориултаар биш, урьдчилан сэргийлэх зорилгоор амьтдад антибиотик тарих тохиолдол байдаг. Өөрөөр хэлбэл байгаа өвчнийг устгахын тулд биш, ирээдүйд үүсч болох өвчнөөс хамгаалахын тулд антибиотик хэрэглэдэг. Энэ бол маш том алдаа. Яг гэвэл антибиотик бол вакцин биш. Эдгээр өөр бүтцэд, өөр зорилготой тустай бодисууд. Та өвчлөөгүй байхдаа антибиотик хэрэглэдэггүй. Хэрэглэх шаардлагагүй. Хэрэглэж угаасаа болохгүй. Хэрв шаардлагагүй нөхцөлд антибиотик хэрэглэх юм бол бие дотор байгалийн жамаараа зүв зүгээр оршин байгаа бактери болон микроорганизмууд төр ямар ч хэрэгцээгүй шалгарлын дарамт үүсгэж, энэ цаашдаа тухайн антибиотикийн эсрэг дархлаатай микроорганизмуудыг ховьсгод хүргэнэ. Ямар ч хэрэгцээгүй газар бид нар өөрсдөө өвчин үүсгэхийг бэлдэж байгаа хэрэг юм. Хэрв үнийг амьтан дээр хэрэгжүүлэх юм бол эргүүлээд хүмүүс биднэрт аюултай өвчин бий болж мэднэ. Угаасаа шин төрлийн томоо болон халдварт өвчнүүдийн үүсэхгүй шалтгааны нэг нь энэ. Юу нэ антибиотик хэрэглээд тухайн мал амьтан үүсч томорно гэсэн ойлголт байхгүй. Антибиотикийн зөрүүлэлт нь тийм биш. Тийм болохоор амьтдад антибиотикийг хэрхэн хэрэглэж буйг тогтмол шалгах, шаардлагагүй хэрэглээг талсан зогсооход анхаарах хэрэгтэй. За, сүүлийн асуудал бол GMO буюу генийн өөрчлөлттэй организм. Гэхдээ энийг тусна бүр дэлгэрэнгүй авч үзцгээе. Энэ удаагийн дугаараа ийхүү өндөрлөе. Та бүхэнд дахиад болон түүнтэй холбоотой зарим асуудлыг арай өөр өнцгөөс харуулахыг хичээлээ. Хамгийн чухал нь бид аливаа асуудалд дүгнэлт хийхээс өмнө ямар нарийн перспектив болон анализ хийх хэрэгтэй вэ гэдгийг. Гэхдээ бид өдөр тутмын амьдралдаа хичнээн өнгөцхөн өнцгөөс хараад ямар том дүгнэлтийг шууд хийчихдэг вэ гэдгийг. Ойлголтуудыг хэрхэн хоорондоо холж сольж андуурдаг вэ гэдгийг. Тэгээд энэ нь логикс зүйтэй санаа солилцоо нь хэр саад болдог вэ гэдгийг та бүхнийг анзаарсан байх гэж найдаж байна. Мэдээж зарим өнгөц дүгнэлтүүд заримдаа зөв байх магадлал байгаа. Гэхдээ энэ нвцүүлгийн үзэгч та аливаа асуудлыг рационалаар хардаг, шинжлэх ухааны баримтаар өөрийгөө цэнгэлдэх төрлийн хүн та угаасаа тухайн сэдвийг гүнд нь ортол судлах нь ямар хэрэгтэй вэ гэдгийг мэдэж байгаа байх.